хурлын тогтоолоор орхны үндэд хот байгуулах улсын хурлын тогтоолын төслийг бол дэмжиж байна. Тэгэд техник эдийн засгийн үнэлгээ, за зураг төсөл очих шүү. За хотын ерөнхий төлөвлөгөөгөд олон ажлууд тэгээд 2023 онд эхэлж чадах уу? 2023 онд ер нь улсын төлөрсөн төсөвт хэдэн дүрэг суулсан бэ? 24 25 онд одоо хэдэн дүргээр суулгахаар одоо бэлтгэл ажлыг бас хангаж байна гэдэг нэг ийм асуулт байж байна. Хоёр дахь асуудал хот тосхны эрхцэн байдлын тухай хуулиа бид яаралтай явуулах хэрэгтэй байна. Энэ чи одоо улсын зэрэгэлтэй хот байх хэрэгтэй юм уу? Монгол улсын нийслэл одоо хот байх хэрэгтэй юм уу гэдэг энийг нэг зааг ялгааг одоо хэлээд өгөөч. Одоо хот тосхны эрхцэн байдлын тухай хуулиар бол улсын зэрэгэлтэй болгох нь хоёр л хотын асуудал яриад байгаа шүү дээ. Дархан, Эрдэнэт гээд тэгвэл орхны үндэд байгуулах энэ хот маань өөр улсын зэрэгэлтэй хот байх хэрэгтэй юм уу? Яванда одоо Монгол улсын нийслэл шилжиж отох очих ийм одоо ирээдүйг одоо харсан ийм одоо хот суурин газруудаа бий болох юм уу гэдэг дээр хариулт хэлж өгөөч. За дээр нь энэ түрүү бас сандаг учир гэшин бас хилээд гарах шиг боллоо. Ингээ улсын хурлын тогтоолоор ингээд олон шийдвэрүүд гардаг. Тэгээ орхигдоод хэрэгждэггүй юм зүйлүүд зөндөө бийж гэн. Тухайлбал одоо юу гэдгийг хэрлэн тоон төсөлгээд хэрлэнгээ садаа юу гэдгийг Дорногов аймгийн дамжуулаад Дүнгөн аймаг руу татах усны асуудал одоо бараг 20 гаруй жилийн өмнө одоо бас тогтоол гарсан. Засгийн газрын шийдвэр гарсан. Тэгээ мөн одоо хүртэл одоо хэрэгжээгүй техник эдийн засгийн үнэлгээ нь хийгдээгүй ингээ хаягдчихдаг. Тэгээ энэ маань юу хэлэх гээд байна гэхээр энэ нөгөө төрийн алба чи өөрөө залгамж халаагүй болцсон юм биш үү? Нэг тогтоол гардаг. Засгийн газрын бүтэц бүрэлдэхүүнд өөрчлөлт ордог. За улсын хурлтч юм ингээд өөрчлөлт гарахаар ингээд гаргасан тогтоолууд маань ингээд хэрэгждэггүй орхигддаг. Ийм зүйлүүд одоо бас яваад байгаа юм аа. Энэ дээр одоо та хэд маань ямар байр суурь одоо бодож байгаа бэ? Нэг нь л одоо гаргасан тогтоол юм чи энийг одоо бас хэрэгжүүлэх энэ чиглэлээр одоо бас нэлээ дөрвтэй ажил зохион байгуулад явах нь зөв болов уу гэсэн юм одоо бодолтой байж байна. За хот тулгах асуудлыг бол төрөн би дэмжиж гин гэж хэлсэн. Ер нь одоо энэ түүх соёлын эртний нийслэлийг дагалдуулсан орхны үндийн хот бол зайлшгүй одоо байх ёстой. Монгол улсыг одоо юу гэдгийг гадны дотны одоо иргэд маань одоо юу гэдгийг энэ хар хором хотоор за орхны үндийд одоо байгаа энэ түүх дурсгалын зүйлээр одоо их сайн мэддэг. Аялал жуулчлалч одоо бас нэлээд хөгжих соёлын одоо бас дурсгал зүйлүүдийг үзэх гэж одоо очих аялал жуулчлалууд бас тодорхой хэмжээгээр нэмэгдэх байхаа гэсэн бодолтой байж байна. Тэгээд дэмжиж байгаа хамгийн гол нь энэ тогтоолоо бид одоо хэрэгжүүлээд явах нэг чухал нөгөө газрын асуудал байж гэн. Газраа одоо бид нар яаралтай тусгай хэрэгсээнд авахгүй бол нөгөө тогтоол гарчдаг нөгөө сум орнотхийн иргэд маань одоо ингээд газар болголт хийгээд явчих вэ. Одоо юу гэдгийг энэ газар дээр чин өвөлжөө хавржаачдаг юм уу? Эсвэл одоо тэр айлууд одоо газар аваад байшин байдлага барьцсан одоо ийм зүйлүүд бас байгаа юу гэдэг дээр ийм асуулт тавья. За баярлалаа. За 83 сандгийн магнаас руу барилга хот байгуулалт яамны төрийн наймчлал. Хөнгө төвшин гишүүний асуултанд хариулъя. Барилга хот байгуулалт яам магнаас руу. 2023 оны төсвийн тухай хуульд болвол зураг төсөл техник эдийн засгийн үндэслэл боловсруулах багц хөрөнгө эдийн засгийн хөгжлийн сайдын багцад туссан байгаа. 40 орчим тэрэм төрг суудсан байж байгаа. Тэгээ энэ хүрээнд бид нар энэ орхны хөндөд хот байгуулах энэ шийдлийг үндэслээд тэгээ техник эдийн засгийн үндэслэл боловсруулах энэ одоо хөрөнгөгийн асуудлыг шийдвэрлүүлэх нь манай яамнаас явах одоо эхний ерөнбийн ээлжийн одоо ийм ажил гэж бид нар харж байгаа. За ингээд энэ тэцүүгээр одоо үндсэндээ хөрөнгө оруулалт за бусад чиг баримжааны одоо багцаа хэмжээ бол ер нь их тодорхой болно гэж нэгдүгээр тарж байгаа. За энэний өмнө бид нар одоо өнөд ойрын хугацаанд энэ 3 сар тогтоож хийх ёстой асуудал бол энэ газрыг улсын тусгай хэрэгцээнд авах асуудал. Өөрөөр хэлэх юм бол манай нийслэлийн хот төлөвлөлт зураг төслийн хүрээлэнгийн 3 байршлыг судлаад ирсэн 24 мянган га барилгажих талбай нийт 250 мянган га энэ судлаад ирсэн 3 байршил дээр үзээд тэгээ байршлаа тодорхой болгох наривчлангуудаа улсын тусгай хэрэгцээнд ямар хэмжээний аль газрыг авах уу? За мөн тэн дээр ямар хэмжээний давхцлууд байна гэдээ ингээд бусад асуудлуудыг хуулийн хүрээнд судалж шийдвэрлэх болцоотой. За өчигдөр байнгын хорон дээр яригдж өгдсөн нэг чиглэл бол яаралтай энэ чиглэлээр одоо давхцлууд нэмэхгүй байх ийм чиглэлүүдэд анхаарах гэсэн ийм чиглэл өгдсөн.
За бид бол энийг ойрын хугацаанд энэ чиглэлийг 1-р дүгн 2-р энэ сумын болоод аймагуудын газар зохион байгуулалтын төлөвлөгөөнүүд одоо батлагдана. За энэ хүрээнд бол энийг бид нар урьдчилан сэргийлээд сэргийлэх арга хэмжээ авчих болцоотой гэж ингэж харж байгаа. За улсын хурл дээр бол газрын багц 5 хууль дээр нэмэх нь хот байгуулалтын тухай хуулийн төсөл 1-р хэлцүүлгийн шатанд бас хүлээгдэж байгаа. Одоо бид нарын таны хэлсний дагуу энэ хот тосгоны эрх зүйн байдлын тухай хуулийн одоо бас боловсруулах ажил бол манай яам дээр бас явж байгаа юм. За энэ дээр бодол бид нар ойрын хугацаанд анхаарад бас орж ирэх болцоотой гэж ингэж үзэж байна. За ер нь бол энэ өмнө нь гарсан улсын хурлын шийдвэрүүдийн дагуу бол бид энэ ялангуяа хот байгуулалттай холбоотой шийдлүүдийг бол бид нар ажил хэрэг болгоод ингээд явж байгаа. Жишээлбэл шин зүүн мод хотыг байгуулах их хурлын 20 оны шийдвэрийн дагуу бид нар хөгжлийн ерөнхий төлөвийг нь баталсан, тусгай хэрэгцээнд газрыг авсан, за холбогдох инженерийн дэд үтсийн байгууламжийн зураг төслийн ажлуудыг эхлүүлээд үндсэндээ хийгээд явж ийн хэсэгжилсэн ерөнхий төлөвлөгөө нь хийгдсэн байж байгаа. Инженерийн дэд үтсийн эхний ээлжийн одоо арга хэмжээнүүд, төсөл арга хэмжээний төсөв нь одоо энэ жил 23 онд суугаад одоо энэ ажил эхлэхэд бэлэн болсон байх жишээний. Тийм учраас бид бол тодорхой хугацаанд энэ ажил руу анхаарч одоо төвлөрч ажиллах юм болцоотой байгаа. Ер нь бол хөгжлийн ерөнхий төлөвлөгөө бол 20 жилээр төлөвлөдөг. Тэгээд эхний ээлжинд бид нар энэ 30 он хүртэлх энэ одоо төлөвлөлтүүд дээр нь бол анхаарч ажиллахаар бол төлөвлөж байгаа. Алсын хараа 2050-д бол 1-р үе шат буюу 21-с 30 онд бол орхны хөндөд шинэ хотын одоо байршлыг сонгож техник дэнсхий үндэслэлийг боловсруулж хөгжлийн ерөнхий төлөвлөгөөг одоо батлуулах, бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлэх ийм одоо зорилт туссан. Энэ дагуу бид нар асуудлаа төлөвлөөд явна гэж ингэж харж байгаа. Баярлалаа. За одоо Гомбилдоогийн мөнх цэцэг